өгөөд тэгам багшнараа оюунлаг түүхүүд та нар үзмээрэй нөө мэдлийн түүхийг харуулах болно бидний түүхүүд нэслаш суур para нэслаш суур Гэрийн даалгавар хийх нь тийм ч хөвгөлтэй биш. Ялангуяа завгүй хуваартай үед. Чамд зөвхөн багахан цаг энерги байдаг бөгөөд гэрийн даалгавраа дуусгахад маш их хугацаа ордог. Гэхдээ одоогоос тийм биш. Гэрийн даалгавраа хурдан хялбархан хийхэд туслах зарим ашигтай зөвлөмжүүдийг хуваалцъя. 1 өр зөвлөгөө: 5 тухтай сайн гэрэлтүүлэхтэй орчинд ажиллах ширээний ард 5 тухтай сандал дээр суу. Мөн нүдний ачааллыг багасгахын тулд гэрэлтүүлэх сайтай газар хичээлээ хийгээрэй. 2 өр зөвлөгөө: хэрэгтэй зүйлсээ урьдчилан бэлдэх цаг өрөхгүй тулд ном, дэвтэр, бичгийн хэрэгслүүд болон бусад материалуудаа ойрхон гар хүрэх газар тавиарай. 3 өр зөвлөгөө: жагсаалт гаргах хийх шаардлагатай гэрийн даалгавруудын жагсаалтыг гаргах. Гүйцэтгэсэн ажлуудаа жагсаалтаас хасах нь урам зориг өгөх бөгөөд цааш үргэлжлүүлэхэд туслана. 4 өр зөвлөгөө: хамгийн чухал даалгавраа эхэлж хийх гэрийн даалгавраа эхлэхээс өмнө тэдгээрийг хүнд, дунд, хялбар гэж 3 ангилалд хуваа. Эхлээд хамгийн хүнд даалгавраа хий. Жишээ нь математик. Өөртөө хангалттай хугацаа өгч сайтар гүйцэтгээрэй. Хүнд сэдвээ дуусгасны дараа дунд, дараа нь хялбар даалгаврууд руу шилжээрэй. Энэ аргаар ажлаа илүү хурдан дуусгах боломжтой. 5 өр зөвлөгөө: анхаарал сарниулах зүйлсийг болиулах орчин үед бид ихэвчлэн гар утсаараа гэрийн даалгаврын мэдээлэлээ авдаг. Тиймээс анхаарал сарниулах хэрэггүй мэдээллүүдийг унтрааж зөвхөн даалгавартаа төвлөрөөрэй. 6 өр зөвлөгөө: ойлгохгүй байвал тусламж авах хэрэг ямар нэг даалгавар асуултыг ойлгоход хэцүү байвал санаа зовлтгүй. Эцэг их, ах эгч, багш, найз нөхөд, хамаатнуудаасаа тусламж хүсээрэй. Мөн интернетийг ашиглаж болно. 7 өр зөвлөгөө: цаг хэмжигч тавих гэрийн даалгавраа эхлэхээс өмнө 30-50 минутын хугацаатай цаг хэмжигч тавь. Цаг эхлэмэгц даалгавраа аль болох хурдан хийхийг хичээгээрэй. Өөрийгөө 30 минутын дотор дуусгаж цагийг ялан дийлнэ гэж зоригжуулаарай. Энэ арга нь өөртөө итгэх итгэлийг нэмэгдүүлж урам зориг өгнө. 8 өр зөвлөгөө: богино завсарлага авах олон цагийн турш завсарлагагүй төвлөрөх нь ажлын бүтээмжийг бууруулна. 50-60 минут тутамд 10-15 минутын завсарлага авч бие сунгаж баг зэрэг алах. Энэ нь оюун ухаан, бие махбодыг дахин цэнгэлэхэд туслана. 9 өр зөвлөгөө: алдаагаа шалгах гэрийн даалгавраа дуусгасныхаа дараа шууд намаа хааж өргөвчөндөө чихэх хэрэггүй. Хэдхэн минут зарцуулж үг үсгийн болон тооцооллын алдаа байгаа эсхийг шалгаарай. Энэ нь чиний оноонд эерэг нөлөө үзүүлнэ.